хүндэт эс бэмб дулам таныг аялал бишгээр шагнаж байгаа. Тэгээд амьдралын сайхныг аялаас мэдрээрээ хайнаан арал руу дараа жил би аялалд явнаа гэж бодчихсон. Баярлалаа. Эрдэнэ суг хайнаан руу аялал эрхийн бичгээр манай компани зүгээс мөрөдөл бэлдэг юм нэвтрүүлэгтэй хамтраад шагнаж байна. Тэгээд та мөрөдлөө бэлдвэл сайхан аялаарай. За тэг ингээ хоёр хүн маань сонгогдож байгаа. Болоогүй манайх дээрэс нь 21 аймгийн гişмэслэнгээр ингээ нийтдээ 40 гаруй хүн аялуулахаар бид нэг аймгаас нэгээс 2 хүн. Тэр нь бол нийтдээ нэг 40 гаруй хүн л тооцоолж байгаа. Материалаа Нью-Жүүлчин Tours компани Нью-Жүүлчин Tours гэсэн пэйж хаягийн мессенжер хаягаар одоо бид нар материалаа хүлээж авна. Мэдээж өөрийгөө би Монголд ийм хийсэн, ингэж хөдөлмөрлсөн, энэ хүмүүсийн төлөө ингэж ажилласан гэдэг мэтгэлтэй байвал бид нар л өөрсдөө эзэн хаяглаа цагтлаа явуулж болно. Альсвал хамт олон найз нөхдөд тодорхойлоод явуулж болно. Заавал нөгөө мэйлэр ч гэдэг юм уу албан бичгээр явуулах шаардлагагүй. Энэ хүний мөрөөдлийг биелүүлэх гэдэг хүмүүс байх юм бол манай компани одоо Facebook Messenger ч юм уу Facebook руу явуулаарай гэж хүсье. Дараагийн сонгох орон нутгаас сонгох хүмүүсийн өмнөөс ч гэсэндээ бас баярлж байна. Одоо хэн байх бол ямар хүмүүс материал нь орж ирэх бол гэдэг бол үнэхээр бас сонирн байна. Хүлээлт үүсгэж байна. Хүсэж байгаа бид нар маш олон хүний хүслийг биелүүлмээр байна. Мөрөөдлийг нь дурсамжуулмаар бид нар хүлээн авахд бэлэн байна. Аялуулахад бэлэн байна. Газар болгоод ер нь дээр дурсамжтай ер нь мартагдахааргүй хоёул ажиллаж явж байна. Их л юм үзэж харж байна. Доош харахаар юу юм бэ? Тэрийг дургах. За сайхан амарсан хоёроо. Өглөөний мэнд. Өнөөдөр 7 гадаа болохоо бас таатай байгаах те. Айгу намд тийм салхи мэлгэж яахгүй айгу. Цаг агаар ууралцлуугаа чиглэг айгу цэвэрхэн тэгээд талбай айгу том хоол ингээ гадаа идээс үчиглээ. Яг л байгаль дотор байна да. Өнөө өглөөнийхөө цаг ингээ сайхан уугаа сууж сайхан байна. Гадаа ингээ цайлах бас айгу сайхан байна. Читэр жоохон ядарсан бахтай дэлгүр хэсэд тэгсэн их том дэлгүр олон давхар юм бэлээ. Давхар алган нарны яваал юм үзэж хараа сонирхол яваад илээ. Яваад илээ нилээ явсаа. Өөртөө ер нь юм авсан уу? Үгүй одоохон дааг нь өнөөдөр л авах Өөртөө юу авъя гэж бодож байна? тийм таалагдсан юм бол авна. Үзэж явж байгаа л. Нилээ жоох юм сонирхсан. Тэр том дэлгүүрүүд нь нилээ үнэтэй юм бэлээ. Үнэтэй газраа үнэтэй. Гайгүй газраа бас гайгүй байлээ. Тэгээд одоогор нэг хүүхдүүдтэй тэгээд ажлынхаа газрынхаа хүмүүст бас нэг гарын жоох юмнууд авсаа. Монголд ч нөгөө таны ажилч эртээ хэлдэг болохоор эрс ирчээд байна уу гайгүй юу? Гайгүй 7 өнгөрөөгөөс ирчээд байгаа. Яа өчтөрийн халуун аршаа нөлөөлв үнэ орно. Тэгээд урч нь аягүй сайхан унтаж амарсан байна. Тэгэхээр арчаа нөлөөлсөн байна. Тэр халуун аршаа нэгээ суухаар сайхан хөвлөрөөд аягүй сайхан болж илээ. Хоол хэр байна? Хоол зүгээр юм бэ. Ер нь би олон хідэж чадхааргүй юм байгаа л гэж бодож ас зовж явсан. Зүгээр идчихэд байна. Болох юм бэ. Сонголт ихтэй байгаа болохоор идэж явахд өөртөө таалагдсан юм аваад идэхэд бол боломж юм байна.
Одоо өнөөдөр чинь баг цаг агаар 30 градус нэмэх 30 гээд өчтөр бас нэлээд халсан тий. Өнөөдөр бас нэлээд халах янзтай байна. Өөр юмснэх их тийм их халуун эхний ерсөн 1-2 өдөр бол байгаагүй. Одоо өчтөрөөс жоохон халж эхэлж байна. Айгуу тайван би л автер машины чагнаал магнаал гэдэг юм ердөөсө сонссонгүй. Ямар тэмдэгтэй ингээ машин хүмүүсээ ердөөсө урдуураа гаргачаал тэгэл жолооч нар нь хөдөлж идэг юм бэ. Тэг чагнаалдсан уур уцаар ер нь байдгүй юм бэ. Яасан твцсэн тийм алга байхгүй нэ ердөөсөө яраа тал сандраа твдэл манайхан ч чагнаал өгөөд л холдооч яваач хэл гэж орлээд энд чинь бол ёо тийм чагнаал магнаал байхгүй хүмүүсээ ердөөсөө явуулж гаргачаад өөртөө тэгээ араас нь хөдөлгөөндөө оролцож явдаг газар байна. Сигнал дуут тохиог манайхан болсоо хамаагүй хэрэгэлдэг шүү дээ. Нэг жоох юм болохоор л ингээд сигналдаад бүр дахин сигналдаад энд бол ерөөсөө ёстой сигнал сонссонгүй айгүй амар амгалан. Байгаль ингээд ажиллаа хийж явах чинь нэг бол ингээд чагнаал зур. Жохон төгжирчгээл араас нэг машины чагнаалдаад эхлэхэд дараачихын машинууд чинь зүгээр чагнаалаа зүг араасаа л өгөөл тэгэл нэг зохицуулагч замын цагдаа гэж өөр ингээд зохицуулал тойрог морог дээр ингээд нэгдлийнхаас урсгалын чөлөөлж явах чинь нөгөө талаас бөөгнөрчөөл зүгээр араасаа нөгөө төгжирчээр ингээд зүг чагнаалдаа л итгэж чинь машинууд нь аюу их чагнаалддаг шүү. Аялалдаа явчаад буцаад явахдаа гээд нэг лянхаа ингээд байгаа байхгүй. Одоо ингээд оройн цаг болцоо айгүй төвчрнэ гээл тэгээд байгаа. Тэгээ би нэг Монгол шигээ төвчрэх юм бодоод байгаа байхгүй. Тэгвэл зүгээр гэрлэн дохион дээр 3-5 минут л зогсож илээ. Тэгээд тэрийгээ бол ингээд одоо ингээд төвчрнэ гэдэг. Би нэг манай Монголынхаа төвчрэл шиг санаад байсан. Тэнгүүд тий одоо яанаа л гэж тийж их төвчрэх юм байх таа гээл. Гэтэ энэ олон хүн амтай газар гэхэд өөсөө тийм янз бүрийн төвчрэл мөдөрлөө байхгүй. Тэгээд айгүй сайхан амгалан тайваа айгүй сайхан байх юм нөө. Алхадаар арцсан те хэр санагцсан. Балагой санагцсан. Тэгс балаа айгуу гой давалгаа усны шууга айгуу гой сонсогдчихжээ. Балааны тэр давалгаалж ирж байгаа тэр санаасаа давалгаалал нэг ирж байгаа айгуу гой харагдчихсэн. Атгаар чи бас нэг юун дээр сонсон шүү дээ те нөгөө дээрээс зиплайн дээр сонсно. Тий, эхлээл жоох эвгүй юм шигсэн. Тэгээ яг суугаад ингээд нөгөө явахаар айгуу гой байлээ. Ердөөс айгуу тайван тийм амар харахад айгуу хурдтай ирчтэй юм шиг яг тэр дундаасаа айгуу намдаал тийм хурдсанд буурал айгу юу ударчлал ирж ирж штэ. Гүү. Эхлээд ингээд суугтаа ингээд амар ийм ховтос хонор өмсөөлөл ингээд бэлгээ гэлэнгүүд нэг жоохон сандраад энэ нэлээх аюултай юм байна гэж бодсон. Тэгээ яг ингээд яваад ингээд эрэнгүүд айгуу гоё. Эхэндээ яг ингээд хөдлөгтэй айгуу ширүү юм байлаа. Тэгэхээр нэг ингээд савгадаад ингээд жоохон айцтай байсан. Тэгээд яг дунд мандаа оронгуудаа эргэн тооныхоо юм хумыг хараад хажууд хүнээ хурлаараа уралтын энэ төр гээл тэгээд яваад. Тэгээ нэг ингээд цуг явж сонсогдчихлээ. Сонсогд намайг хөө хурлаараа ингээд сонсогдсон гээл тэгж та түрүүдээ явчлаа штэ гэж хаж. Тэгээ тиймэрхүү маягтай л байсан. Тэгэхээр тэр нэг хоромч гэсэн айгуу гоё сайхан байсан. За хоол эцгээ тий хоол хөрлөө сайхан хооллоорой. За тэгштэй мөрөөлөл инженерийн уран бүтээлчид New Julchin Tours компани хамт олонтойгоо хамтраад мөрөөлөд орсон жолгоо аялал айныг зарласан. За аялал айны хүрээнд их хөвгтэй эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо 1000 гаруй сувлагчдаас бямт олон ихч маань шалгараад явсан. За дараагийн хүн маань мэдээж түүхийн бас 1000 гаруй ажилчдаас Эрдэнэсовд ихч маань одоо ажил хөдөлмөрөөрөө шалгараад ингээд энэ хоёртойгоо өнөөдөр бас хаяаны арлаар аялж байгаа. За өнөөдөр бидний аяллаа 6 дахь өдөр. Тэгээд аялал маань баялаг хөтөлбөртэй олон үзэх зүйлстэй одоо сайхан өнгөрч байна. За та хоёрын хувьд ч гэсэндээ бас аяллаа дурсамж их үлдээж байгаа гэж бодож байна. За өнөөдөр бидний бас хамгийн гоё хөтөлбөр бол одоо усан парк дээрх одоо тоглох энэ хөтөлбөр байгаа. Тэгээд бидний аяллыг амттай дурсамжтай болгож байгаа New Julchin Tours компанийнхаа хамт олонд чин сэтгэлээсээ талархаж байна. Тэгээд бид гурав одоо аяллаа нэлээд одоо дурсамжтай аялж байгаа тий. Тэгээд өнөөдөр бас усан паркын аялал их сонирхолтой байх гэж бодож байна. Тий одоо ингээд усан паркийнхаа аялалдаа эрсгээс ингээд одоо орохгоо байж байна. Одоо мэдээ дотор олон сайхан тоглоомнууд байгаа гэсэн. Тэгээд тэднээс тэр тоглоно. Сая торгоны дэлгүүр гэдэг газараар орж содон сонин тийм торго морго хурфаа хүнжил мүнжил бүх юмтай танилцаа. Тэгээ эндээсээ гараад дахиад одоо энэ усан парк дээр ирж байна. Одоо усан парк дээр ороод орой 5 цаг хүртэл сайхан тоглож наадаад буусан газар болгороод ер нь дурсамжтай ер нь мартагдахааргүй сайхан л явж байна. Хоёул аялж явж байна. Их л юм үзэж харж байна. За бүгд хамтдаа орцоод үл тээ. За.
Наша госч яг юм. Хүмүүсээ орчихсон. Олон чи ямар байна? Асуугаагаа. За, энэ хоёроос аль нь амар вэ? Наашиг нарийн их юм. Нарийн их. Уцаагтай байсан. Ааха. Тэгээ хаалгаа, хоёртынхаа хаалгаа ингээ захирахад ингээд явах. Тэр нэстэ илүү гоё юм. За, өөр аргагүй юу?
хүндэт эс бэмб дулам таныг айлтгий бишгээр шагнаж байгаа. Тэгээд амьдралын сайхныг аялаас мэдрээрээ хайнаан арал руу дараа жил би аялалд явнаа гэж бодчихсон. Баярлалаа. Эрдэнэ суг хайнаан руу аялал эрхийн бичгээр манай компани зүгээс мөрөдөл бэлдэг юм нэвтрүүлэгтэй хамтраад шагнаж байна. Тэгээд та мөрөдлөө билүү сайхан аялаарай. За тэгээд хоёр дахь хүн маань сонгогдож байгаа. Болоогүй манайх дээрээс нь 21 аймгийн гişмэслэнгээр ингээ нийтдээ 40 гаруй хүн аялуулахаар бид нөхөр. Нэг аймгаас нэгээс 2 хүн. Тэр нь бол нийтдээ нэг 40 гаруй хүн л тооцоолж байгаа. Материалаа Ньюжүүлчин Tours компани Ньюжүүлчин Tours гэсэн пэйж хаягийн мессенжер хаягаар одоо бид нар материалаа хүлээж авна. Мэдээж өөрийгөө би Монголд ийм хийсэн, ингэж хөдөлмөрлсөн, энэ хүмүүсийн төлөө ингэж ажилласан гэдэг мэтгэлтэй байвал бид нар л өөрсдөө эзэн хаяглаа цагтлаа явуулж болно. Эсвэл хамт олон найз нөхдөд тодорхойлоод явуулж болно. Заавал нөгөө мэйлэр ч гэдэг юм уу албан бичгээр явуулах шаардлагагүй. Энэ хүний мөрөөдлийг биелүүлэх гэдэг хүмүүс байх юм бол манай компани одоо Facebook Messenger ч юм Facebook руу явуулаарай гэж хүсье. Дараагийн сонгох орон нутгаас сонгох хүмүүсийн өмнөөс ч гэсэн бас баярлж байна. Одоо хэн байх бол ямар хүмүүс материал нь орж ирэх бол гэдэг бол үнэхээр бас сонирн байна. Хүлээлт үүсгэж байна. Хүсэж байгаа бид нар маш олон хүний хүслийг биелүүлмээр байна. Мөрөөдлийг нь дурсамж болгомоор бид нар хүлээн авахд бэлэн байна. Аялуулахад бэлэн байна. За бид хайнаанд ирээд 5 хансан байна. За аялал маань 5 дахь өдөр сайн байна хоёроо. Сайн байна уу? Орлоо шүү. Ядарсан уу? Хоёлаа хитэж байгаа ч юм. За таны өөрөөдөө танилцъя. За гэрлээ асууч. Ингэхээр энэ тустай юутай юм шүү дээ тий. Манайхаас арай тустай юм байна чинь. Тийм байна арай өөр юм. За энэ бол ерөөсөө сонирхолтой байсан баг тий. Тий нэг дүүжин гүрэн дээр. Тэ хурдан зургийг угаа доор ирэхэд зургийг угаацсан байна. Одоо ингэж явж байхдаа ердөөс яг буун готл зургийг угаачсан жаацлал 25 яваа гэжсэн. Тэгэл энэ шилэнгүүрэн дээрх зураг хуруугаа гэл ингэхэд эргээл очиход дахиад ингэж бэлэн. Ердөөс секунд юм уу ааш секундын дотор угаагаад ингэ шууд гаргаж өгöd тэгэл юм шүү. Би бол тэгж л ойлгосон. Агаар нэг таалгаж та. Агаар нь аюу гоё. Нас их гоё байна. Тий. Тэгэл энэ мод зодныхын асал тэгэл хүмүүс айгүй тийм хөдөлмөрчл хүмүүс юм би. 10 сая хүн амтаа гэт тэгэл цэгжилттэй тэгэл байгаль нэхгүй ингээл өглөө босоод яг ингээл нөгөө Монголдоос ирэл ажилдаа явж шигээс ирчээл ингээл харж байхад аюу гоё тийм чиглэг аюу гоё. Тэгэл ихийнх нь ерөө ингээл мопитор тэгэл жуулчд автобус ингээл такси максин ирдээсэл. Тэгэл гоё юм л өглөө босоод бас далаа эрг мэргээр явахаар зүгээр ингээл аян тэгэл далааны давалгаа нь ингээл өстэй аюу хуржигнэл. Ямар гоё юм бэ? Осонд хийсэн байгаа юу? Гүү. Ингээд авчраад яг тавьсан тэр чинь доороо баартай юм байна. Энэ доороо баартай юм байна тий? Тий. Стач юм чиглэг ч юм уу? Тийм баартай ингээд дотроо ингээд баарнаас ингээд одоо ингээд 6 хонж явах чинь айгүй гоё яг өгсөн анх өгсөн яг хэвээрээ амар гоё өнгөлгөөр. За Монгол руу аваа. Монгол руу авч явна. За мөрөөдлөнд орсонж болж байна. Болж байна. Одоо энэ жүүлчийнхаа хамт олонд ингээд мөрөөдлийг ингээд дурсамж болгож ингээд үлдээж байгаа. Тэгээ одоо мөрөөдөл биелээ ТV-с мөрөөдөл биелээ хамт олонд теста маш их баярлалаа. Ингээд айгүй гоё юм мөрөөдлийг хязгаарч мартахгүйргүй юм дурсамжийг ингээд үлдээж байгаа. Энэ чинь бол одоо нэг хүний теста насан туршийн дурсамжтай миний хувьдаа би бол айгүй дурсамжтай л үлдчихэж байна. Айгүй гоё том дурсамж л надад. Би болгосон да энэ хоёр байгууллагын зүгээс. Тэр хүмүүсийг дагаад загас явцсан. Тэр хүмүүстээр шавцсан байна. Бид гурав Монголоос ирсэн гэж тоохгүй энэ загснаа. Нааша чиглэж чинь тань руу чиглэж байна. Сүргээрээ ирж байна. Ямар гоё. Зүгээр нөө. Битээ. Ирлээ. Гоё ясаа. Нэг хатгаалаа. Ихтрүү бол шавлаа шүү. Олон гэж. Эдлээ. Дээр бүр бүр шавц. Яс хатгаж байна. Яа. Мод сорж явах шиг шүрмэс авах юм биш үү ингэж хөлөө хийж хангасан. Намайг хараад миний хөлөө болоо хараад.
Бидний болоо дөрмөн. Тий ах. Тэр энэ миний энэ зүүнлийн хөлн дээр бол бүр таваараа игдсэн байгаа ч тийм. Энэ тара дохооноос болоод час хийж штэ бас хажуунаас тий ирцэн. Тэр араа. Тэр дохоо мохон дээрээ сатгаж штэ. Тийм ээ. Миний зүү хөлнөөс дээр л их аваарч интэй хөлөө тахсан. Зүлчил их ядаргаатай байлаа. Тэр тэр энэ араа. Бүрээрээ би бол нэг ирж шүү тань тийм. Ирсэн байна. Миний бүр өвдөн рүү орж штэ одоо хараа. Яа дахаа махаар бүр. Ганц хоёр хатгуулаад тэгээ сураад ирж байна хараа. Тэрийг харалт миний гарны дохооны эндээс хараа. Энэ хараа. Битгий өргөө битгий өдлөө. Яг ингээл яа хөлдөөс салаа болоор орж штэ. Тэгээ яг гоё ирж байна. Энд бас тэгээд нэг халаа аршаан байсан шүү дээ тий. Бүтэн биеэрээ хүмүүс ороод бүр хөлс нь гараад их юм биш. Нэг цаг хөвтөхэд хөлс нь гараад ядаргаа нарилж байгаа бол та. Тийм байлээ. Байсан шүү дээ. Хоёр удаан хөвтөж чадсан уу? Чадсан шүү дээ. Нөгөө ирээд нэг ороод нэг арай орж бас нэг тий 30-40 минут болсон баг. Тэгээ ороод өрөөндөө ороод унтсан ч шүү дээ. Нам унтсан шүү дээ. Нөгөө эхний нөгөө усан онгоцсон дээр тоглож байгаад усан онгоцны хөлөг онгоцны юугаар аялж нөгөө далаагаар аялж явж ирээд тэр өрөөгөө ирээд энэ халуун ашинд орсон шүү дээ. Манай бодол чи хэдэн давхар юм бэ? Бараг 10 хэдэн давхар юм уу шүү? 20 давхар юм уу тий? Гадаанаа ингээ бассанта нараа орж амжаагүй тий? Одоо 70 орно. Гоё яана тий? Оросууд хөвчлэн ирд юм шиг байна тий? Тийм байна. Юм Орос хэл дээр, англи хэл дээр, хэл дээр байгаа. Тэгээ 70 ноостой орох юм алхаад орчих юм тий? Тэгээ янз аргачих. За ингээд 70-аараа орчих нь шүү дээ. Яа гоёсэн дээр гоё халуун биш таа. Яа ямар гоё юм бэ. Тэстэ бүр доошоо ихлээр бүр хаал юу вэ? Бүр ингээ хөлөө бүр ингээ чивчээд ингээ яах юм. Тийм ээ тий. Оо тэгэхээр чи бараг түлэгдэх юм аа халуун биш тий бурхан. Тэ гоё сэвэлцэн салхитай байна тий. Нэг тийм хөтөмшөө тий. Гай байна тий. Вау. Амралтаараа юу нь яаж амардгийг? Ер нь амралтаараа яаж тэ ээлжийн амралтыг авчаад нэг амралт цуглалд бас нэг тоног амралтаа. Тэгээд заримдаа чадвал агаар салхинд гараад хөдөө орнот руу явна. За тэгээд нэг цөөхөн оргил амарнда бараг нэг амралтаа бүтэн эдэлж үж чадахгүй. Цөөхөн тоног амраа тэгээд нэг ажлаас дуудаал тэгээд буцаад ажилдаа орчихно. Ер нь далаа дээр очиж ирсэн үү? Үгүй далаа дээр дээрээс ирж байгаа. Анх удаа далаа дээр ирж байна. За анх удаа ирсэн сэтгэл сайхан байд. Далайн зах дээр ингээд яваа далайн давлгаа хараад ингээд явж байгаа бас сайхан байд юм аа. Далаа юм нүргэлж байгаа нэг чимээр бас айгүй гоё юм байна. Хүний амьдралд бол хамгийн дурсамжтай юм нөгөө аялал байдаг те аялалдаа гоё дурсамж авч үлдэн гоё кайфтай байна. За бидний хөтөлбөр бол үнэхээр юм аялаг гоё байсан те. Усан онгоцны аялал за буудалтай ингээд 200 метрийн зайд ингээд далаа байна те. Тэгээд уур амьсгалын хувьд гоё дулаахан байсан болохоор Яса би баг нэг эрчит үйлчлэгийн асуулахаар асгаасаа баг нэг гардаггүй байхгүй юу. Хүн төвтэй дулаар гарах ч цаа гардаггүй. Хаа нэг ингээд гараад ингээд коридор ингээд тойроод явгол хүмүүс хөө нөгөө сөвдөж явдаг хөө нөгөө сөвдөж баяр хүргэе сайхан аялаараа гэж хүн болгонд дэмжсэн. Тэр үед бас аягүй сайхан байсан. Нэвтрүүлгээр харсан бах та. Тийм байлаа. Нэвтрүүлгийг чи зарим хүмүүс нь утсаар ярьсан. Нэвтрүүлгийг чи үзсэн шүү. Аягүй сайхан нэвтрүүлэлт орсон байлээ. Аягүй сайхан байлээ. Аялаад ирээрээ, сайхан аялаад ирээрээ гэж. Оо таны утсыг олж байгаа ярьсан уу? Тийм, бүр утас мүцэн минь олоод яриад тийм тэгээд миний өмнөөс хүмүүс аягүй баяртай байлаа. Тийм. Тэр нь бас аягүй сайхан санагдсан. Би ч гэсэн одоо бас Монголд анх удаа баг юм байгаа гэж бодож байна. Яа тэгэхээр нийт жүлчин төрс бол одоо 40 гаруй хүнийг аялал нэгж нэг хүний зардал 3 сая 200
гэхлээр 40 гаруй хүн гэдэг чинь бас тэрбум гаруй төгрөгийн одоо нийгмийн хариуцлагын хүрээнд энэ хүмүүс бас дурсамж өнгө нэмээд амьдралд нь хизээч мартахааргүй энэ гоё аялын дурсамжийг үлдээгээд энэ өнгөө аялуулна гэдэг бол үнэхээр гайхалтай мэдээ. Одоо орон даяар энэ хөтөлбөр хэрэгжиж байгаа. 21 аймгаас аймаг болгоноос 2 хүн явах юм байгаа. Одоо хотоос хэд 2 хүний нэгэнд нь та багцсан байна. Маш их баяртай байгаа. 5 дахьта 5 аттай буудал гэдэг бид нарыг одоо бүхий л одоо сайхан аялах нөхцлөөр бүр бодож нөгөө бүх юмыг бодож төлөвлөсөн байгаа хгүй энэ аялын компани. За өглөөний цайны ийм бүхий тоолтой, буудлын ийм ая тухтай тавтай байна. За тэгээд өдөр ийм хөтөлбөртэй өдрийн хоол хүртэл 12 өнгөртөл тэгээд баг өглөөний хоол шингээгүй байхад өдрийн хоол ороод ирж байгаа тийм. Тэгсэн. Амгалан байдаг, дулаахан байдаг гэдэг утгаараа дундаж насалт нь 84 нас, хамгийн өндөр настай 134 настай гэдэг ч одоо харин тийм дээ. Ийм сайхан орчинд байдаг болохоор хүмүүс нь бас илүү урт насалдаг байх тий. Тийм ба. Цаг уурыг нь орчныг нөлөөлдөг баг. Тэгээд хүмүүс нь аягүй сайхан амгалан тайв юм аа. Өөртөө уцаартай хүн баг олж харсан бэ. Тэр сайхан л байна. Тулаа хийгээд исэн болохоор жаха ядралттай байсан уу? Тэгсэн. Нэлээд ядарсан байсан тий. Нэг тоног аягүй сайхан авраад орлоо. Сайхан байна. Танайх чинь одоо сувлагчийн хоорондоо их дутагдaltaй байгаа юу? Тийм манайх чи яг ээлж ингээд нийтдээ ингээд 19 сувлагч ажиллах хэрэгтэй. Одоо 6 сувлагч л ажиллаж байгаа. Тэгэхээр чинь баг ихэнх тал 60% сувлагчийн дутагдaltaй байгаа юм шиг. Яг ингээд үндсэн 6 хүн үлдсэн байгаа. Яг тэгэл тэр 6 нь яг ингээд тулаа ивэл ажиллаж байгаа. Тийм маань цалин ер нь илүү цагаа хийгээд тэгээд хэдийг авах уу? Гар дээрээ суутгал их суутгах бах тий. Тэг нэ суутгал мотголаа төлөө тэгээд илүү нэлээд сайн юм илүү цаг хийж нэг 2 сая 500 сая зугаас тийшэл авч байгаа да. Илүү цаг хийр чинь та одоо ингээд би ингээд амралтгүй ажиллаж байна гэсэн үг байхгүй юу? Энэ баг нэг амралтгүй. Гооч юм бол 7 хоногт 16 цагийг 7 удаа 16 цаг хийдэг байсан бол одоо 24 цагаар нэг хөнжөөл гарч байгаа байхгүй юу? Тэгэхээр чи хэдэн цаг хийж байгаа юм? Харин тий баг нэг бүтэн өдөр гэстэй баг харж яг нэг бүтэн өдөр болж баг заримдаа болж чадахгүй л. Тэгэхээр амралт айгүй муутай. Одоо гэрлүүгээ хайрсаар байтал нэг цаг бол тэгэл өдрийн тал нь өнгөрнөдөө. Тэгээд очиод хэдэн цаг унтах юм? Тий. Тэгээ буцаад 24 цаг ерөөс унтахгүй үстэй. Тий ажил дээрээ бол унтахгүй. Унтах ч завсаргүй юм байж шүү дээ. Тий баг хоолоо идэж амжиж чинь үгүй юу? Тий. Тэгэл ажиллаад байгаа даа. Тэгэхээр ачаал айгүй ихтэй байгаа. Хүмүүс маань айгүй ядарч байгаа. Тий. Гэтэ одоо манай эхнэл хэсгийн удирдлагууд ерөнхийдөө сувлагч авахаар нэлээ энэ тэнтэй гэрээ хийцэн байгаа гэсэн. Энэ хүнд үе одоо удахгүй дуусна гэсэн шүү. Тэгэхээр одоо удахгүй дуусна. Ингэж тулж ажиллаад хэдэн жил ажиллаж байна? Яг энэ тулаан дараад одоо сүүлийн 5-аас 6 жил ер нь дандаа энэ тулаатай явчих. Гэрийн ажлыгч амжих юм уу? Гэрийн ажил бол ер нь баг хийдгүү дээ гэдэг. Хаягдсан уу баг? Хаягдсан байгаа тий. Тэгэл ажил айлын хүний хүн төвхтөө тий. Тэнд бас ингээд солиуцны аягүй хэрэгтэй байгаа болохоор тэгэл ингээд дуудсан цагт нь бэлэн очиад ингээд ажиллаа явж байгаа да. Ард маань хүний хөвгт амь нас яригдж байгаа болохоор бас аягүй хэцүү байдаг тий. Ийм их ажилтаа болохоор л охин нь шууд хамгийн түрүүнд мэдээгийн сонсоод ажиллаа яах юм ингээд гэсэн шүү дээ. Нэгсэн хамгийн түрүүлэл ажиллаа яах гэж байгаа юм бол гэж бодсон юм шиг л. Тэ хоёр хамт дутуулаа тий. Дахиад бас бид нарт борлох хамаагүй нарны тас ширхээгүй тий. Угаасаа борлох гэсэн зорилготой ирсэн. Тий. За. Далааныгийн аялал хэр богино вэ танд? Урт байна уу, богино вэ? Ямар байна? Боломж. Гэтэ бас үзэж харах юм бол бас их л эд юм байна. Дараа ер нь боломж гарвал аялыг гэж бодож байна. Бодож байна. Ер хүүхд шуугттайгаа, найз нөхдөдтэйгээ ажлынхаа хамт олон олонтойгоо ер аялыг гэж бодож байна. Хүмүүс бол намайг бас их баяр хүргээд аягүй их хүлээж авсан. Өстой гоё байна, азтай байна. Энэ олон ажилчид дотроос тэгэл зарим нь өстой сайн ажил хөдөлмөрлөгийг эрхэлж ирсний чи үр дүн гэл зарим нь аягүй их урамшлын өгөхсөө баярлсан. Дэмтсэн хүмүүс бол зөв хүнээ олж явуулж штэ өстой мөрөдөл биелэх багийнхан бол энэ дэвсийнх нь өстой аягүй зөв хүмүүсээ сонгосон байна гэл хүмүүс аягүй их ярьжсэн. Бүр тэр итгэл одоо миний ажлын зам дагуу түүзэнд байдаг ямар ч огт танд мэдхгүй их хүртэл намайг дуудаал. Чи өчтөр энэгээр гарсан гэж манай энэ арын гарант палацагийн хамгаалагч орж ирээд бүр надад үзүүллээ баяр хүргэе миний дөө сайн яваад ирээрээ мэрээрээ гэж 20,000 төгрөг өгчөөл.
Би бас тэр ихтэй айгүй баярлалаа. Баярлалаа өстэй гэдэг. Огт би таньж мэдэхгүй хүн шүү дээ. Тэгэхээр яг намайг тэр хаваар ажиллаа хийгээ явдгийг бол мэддэг юм байлээ. Тэгээд би нөгөө өөрөө сайн мэдэр таньдгүй байсан чи бүр дуудаж ороод тэр миний хөдөө юм уу гэдэг зүгээр их ч гэсэн чи нэг тийм ундаа ярьсан гарч ирэл тэр намайг сайн яваад ирээрээ миний дэг. Тэгэхэд бас айгүй зүгээр энгийн ард хүн огт танихгүй хүн ингээд надад аяр маяр хүргээд л та тэгсэн шүү чиний юг ингэж үзлээ ярьлаа манай тэр хамгаалагч оруулж иж үзлээ гэхэд айгүй гоё сэтгэл төрсөн бас. Нэг даа чинь анх та нөгөө энэ ажилд орохдоо хичээл эвгүй байсан тий. Маск зүгэлгээ ярьжсэн шүү дээ тий. Анх болол 10 онд манд тэгэл нөгөө явж хат хүмүүс залуу хүн бид ийм ажил хийж хат өөр ажил хийхгүй мэйгүйгээд бас нэг жоохон тийм дурамжлах сэтгэл. Тэгэл нөгөө жоохон нөгөө энэ тэнд хайсан замбраагүй нөгөө одоо л жишээлх зүгээр хогийн савн дээрх нус цэр мэрийг ингээл арчиж цэвэрлж яхтаа жоох ингээл эвгүйдэл байдал төржилээсэн л та. Тэгээ сүүлдээ нөгөө ингээл нэг 2 жил гарan болоод гэхээр айгүй гоё тусаал бүр сураал тэгэл нөгөө хамт олон ч айгүй гоё болоо тэгэл өдөрлгүүд гол нь ердөөс ингээд хаа газар ингээд нэг өдөрлөх сайтил яхан бол хүн яг тэр газараа ингээл шигдээл тасаал байгаад идэх юм бэл. Гоё юм аа тий. Ингээл манад бас ядаж нэг ганц юм хүүхдүүд тоглодог усан бассейн, усан парк ийм газар байдаг ч болоосаа гэд би бас бодчихлээ. Битүүхэндээ ингээ хатаагч шин манай улсад ийм байдаг ч болоосаа гэд. Тэгвэл хүүхдүүд ингээл хүмүүс ч гэсэндээ хичнээн ангоо ядаж байгаа л та тий. Тийм яг ингээд хүүхдүүд дээр усан машин дээр эднийхээ харахад одоо ингээл туртаа тоол ус мус наггаа тонгол очин цэвэр тэгээд ингээд хөөс одоо ингээл хуужингаар хөөс гаргаал ингээл тоглоулж шít. Одоо энэ хүүхд ингээд айх аюулгүй те. Энэ хөөсөнд ингээл ороо сайхан тоглох нь. Өчтөн дээр усан парк болцтой үнэхээр гоё байсан. Тийм тэрэн дээр өөр өстө болдог дахиад дахин очиад тоглоал байваар санагцсан. Хоноотоор тоглоомоор санагцсан тий. Манай бас удахгүй өгч баха тий. Осноо хөгжих хэлгээ манай Монгол араа хөгж штэ. Гэтэ анх намайг ажилд орж явах үеийн бохирдол одоо ингээл жил ирэх тусам айгүй юу олчихсон штэ айгүй бас цэвэрхэн. Арай дээрцсэн тий. Жохон хогийн савл дутмагда манай. Ер нь багаж хэрэгсэн л бол гайгүй юу? Багаж хэрэгсэл бол тэгэл компани удирдлагууд бол тэгэл хангаал болцоогоор сайн хангадаг болсон шүү дээ. Энэ оронд ингээл ирэхэд хогийн савнууд нь бол ингээл ойр ойрхон айгүй гоё. Хүн өрдөөсөө хэд алхаад хогоо хийчдэг. Манай тэр нөгөө хогны сав жоохон хомсдол болоод нөгөө хүмүүс чинь тий газар айгүй хогоо хайдаг юм байна даа л гэж би бодлоо. Миний өөрийн бодол зүгээр. Хогийн саваал жоохон ахиу яг сайхантай бүр хангалттай тавиад өгч мөр юм бэ. Энд чинь болохоор ингээл хаач газарнд ингээл одоо 3-4 хоног тий. Тэгээд нойлын асуудал айгүй бас сайн шийдсэн мэдээ энд болоо. Бидний явж хахад гадуур цэцээ рүү хоол зарж гин бүх юм гадаа үйлчлэгээ явж гин гэсэн ирнээл ингээл эмгцэгцтэй хог нь уутанд хийчихсэн эмгцэгцтэй нойл нь хаасайгүй нойлдоо гараа угаадаг нойлын цаастай гэл ингээл байж ах чинь одоо аялал жуулчлал хөгжүүлнэ гэдэг аярнаа. Тэгээд өөртөө ингээ гоё цэвэрхэн цэмцгэр эмгцэгцтэй хоггүй гадаанаагаараа биздэггүй юм байвал бас арай л дээр вэ тий. Олон компани байгаа шүү дээ. Тэр олон хүмүүсийн хүч хөдөлмөрийг бас жоохон үнэлдэг л байгаасаа л гэж хэлмээр байна да. Нийт жилийн төрсийнхэн бол айгүй мэдрэмжтэй. Яг л энийг хараад л энэ түүхээс юм хүн явах хэвээр гэдэг ингээд яг нүдэ олсон таныг бас яваасанд би бас нийт жилийн төрсийнхаа нэргөө захиралтай хамт олондоо чин сэтгэлээсээ талархаж байна. Жигэн бананы модууд байна, бинлангны мод байна, коконатын мод байна, улс байна. Тэгээд таяа хотынхон хамгийн өндөр чиг гэсэн үг байна. Эндээс өндөр болно гэсэн үг тийм. Хамгийн өндөр болно. Тэгээд эндээс болохоор саяаныхаа хотын үжимжээ бөгөөдүүд чинь тэгээд уул, далай, хот ингэж хамсарсан газар гэсэн үг. Одоо хайнаны талаар нэг жаахан мэдээлэл өгөөч. Хайна гэдэг чинь нэг арал байгаа штэ. Хайнаа арал болохоор газрын хөдлөлтөөс болоод гондон мазаас ингээд салж гарч ирсэн хот байгаа, аймаг байгаа. Тэгээд хайна болохоор 10 сая гаруй хүн амтай. Тэгээд одоо Мануусын байгаа энэ хотын болохоор сая гэж хайнаныхаа 2 дахь том хот байгаа. Тэгээд энэ хотондоо болохоор сая 500 гаруй мянган хүн амтай.
Тэгээд хоёр дахь хот нь бол айлааж гацлаад нэрсэн хот байгаа. Айлааж гацлаад нэрсэн. Бүх хайнааныхан болохоор цэсэн адилхан зууны 65% нь болохоор айлааж гацлын тухай, зууны 30% нь болохоор тариалан заахаа. Тариалан гэхээр мануусын үжиж байгаа энэ хэсгээр бүр жимс тарьж байгаа. Ханаас айлж байгаа лээ? Төвсгөл юм. За бүр хадаас явж байгаа юм шүү дээ. За яагаад нэг жуулчныг сонгож аялж байна? Манай хоёр захирал сонгосон. За намайг гацаа яваад тэрээ та ингээд аялаад 7 хоног аялаад яваад тэрээ гэж хэлсэн. Миний хамгийн анхны аялал юм. Тэгвэл өстой гоё дурсамжтай аялал хийж байгаа юм. Аяллаа сэтгэл ямар вэ? Юунд хамгийн их таалагдав? Маш гоё юм. Тэтгэл аймаг гутайтай хамт олонтой ингээд явж яах гэсэн маш их таалагдж байна аялал. Босон юм таалагдсан гоё санагдаа. За энэ нь гайгүй юу? Дайггүй. Тэгээд энэ чигээр баг инхийн хүн болчмоор санагдаж байна энэ ажлаар уул нэр. За сайхан аялаарай. За баярлалаа танилцсан сайхан аялаарай. Тэгээд адвокат тусандаа хоёр захиралтай маш их баярлалаа гэж. Завцчтай New Жуулчин Tours мөрөөдлийн нэвтрүүлгийн мөрөөдлөд орсон жаалга аялал аймны одоо хамгийн анхны аялагчид байна. 8 хоногийн аялал хийлээ. Өчтөр үед бол Монгол цаг агарын одоо салхишуурхтайгаа улмаас 1 хоногоор онгоц маань хоцроод ингээд 1 хоног бид нар бас дахиад нэмж аялаад нийтдээ 8 хоногийн аялал хийлээ. Мэдээж дурсамж дүүрэн амьдралд нь хизээч мартагдгааргүй энэ агшныг бас New Жуулчин Tours мөрөөдлийн нэвтрүүлгийн хамт олон бас бэлгэлсэн байх гэж бодож байна. За тийм ээ. Сайхан аяллаа, их юм үзэж гарлаа. Ингээд New Жуулчин Tours компани болон ТВ телевизийн мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хамт олондоо маш их баярлалаа. Маш их юм үзэж гарлаа. Баяртай байна. Одоо ингээд аяллаа дуусгаад ингээд отгий зүг явж байна. Ингээд маш их баяртай. За тэгэлгүй яг New Жуулчин Tours-аагаар ингээс гарахаар байна. Ингээд мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтээ мөрөөдлөд дурсан болгож өвтэйгээд ингээ хадгалж амар баяртай 8 хоног өстө хизээч мартагдахаар айгүй сайхан зугаалж аялж явж ирлээ. Тэгээд New Жуулчин компани захирал болон мөрөөдөл биелэх нэвтрүүлгийн хоёрт бас маш их баярлалаа. Хамт 8 хоног хизээч мартахааргүй дурсамж дүүрэн хөвгүүлсэн өстө маш их баярлалаа гэж хэлээ. За ингээд бидний аялал үгээр өндөрлж байна. Мөрөөдлийн нэвтрүүлгийн New Жуулчин Tours дараагийн аялалтаа мэдээж гарахад бэлэн 21 аймагаас 42 хүнийг бид нар дараагийн аялалтаа аялуулах болно. Ингээд дараагийн дугаараар эргээд уулзъя. Түр баяртай, хайнаанаас баяртай. Уусан газар болгороод ер нь дээр дурсамжтай, ер нь мартагдахааргүй гоё л аялж явж байна. Их л юм үзэж харж байна. Доош харахаар өгөө юм. Дээрээс игээ дурах.